Өнөөдөр мэндэ хөргөө зэгчтэй мөрөөдлөлийн нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэл бэлэн болсон байна. Мэдээж мөрөөдлөлийн нэвтрүүлэг атсан газар бүртээ баяр жаргалыг биелгэлдэг. Энэ удаа ч гэсэн энэ албаар гойж байгаа нэг алба хаагчийн хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр болсон байна. Ингээд удахгүй алба хаагчтай одоо гинтийн билгээ задлаа. Нэвтрүүлгийн ерхий ивент тэгчээр өсөх тэнц хатхан ажиллаж байна. Ерөнхий ивент тэтгэгч нийгмийн хэрэгцээг хэрэгжүүлэгч өсөх дэнж хотхон. Юу нэг бол манай алба хаагчийн сэтгэл зүй бол нэлээд босч байгаа хүнд байгаа. За, бүгдээ. Эс төрлөө тавдаг байна. Тэвслэх мөрөөдлөлийн нэвтрүүлэг мөрдөн байцаа халдвартайхаа хамтраад танай гэр бүл энэ асуудлын сонсоод байшин барьж өгөхөөр баярт мэдээг дуулгаж ирж байна. За. Баярлаа. Ийм болсон ч гэж бодсонг. Маш их баярлж байна. Хүн хэцүү үед нь. Зайхан байшин гэрч өгч байна. Баярлалаа. Гэхдээ хүрч энэ гал тогооны хэрэгсэл байсан гэсэн ингээл талаасаа дэш ингээл шатчихт юм байлаа бүгдээрээ. Тэгэл зарим үн мөн ингээл дээрээс хүн явах хэцүү байхгүй. Шал нөгөө гал командын ус чинь ингээд унтраа гараа дээрээс шатсан юм ингээд ширдгэн дээрээ унаад тэг бүр ахын байхгүй болчихт юм. Тэгээ үн мөн зарим нь хугарч шатчих унаад дээрээсээ тоон баг ингээд шатаад унах гэжсэн юм. Намаа гарч ирэхт. Тэгэл ингээд хан ман ингээд унтсан нөгөө хөшгнөч хөшгчийн нөгөө нилана уучраас шатангууд тойр шатангууд ингээд тойроод юм ашатаач тийм. Одоо бүрэн дээр миний хоёр байна да бусд нь одоо бүгд байхгүй шатсан. Дөрөв хүүхдүүд маань энэ жил мань хэврээ савсар бол байгаа учраас тэгээ бусд нь болох байлгүй гэсэн зорилго зорилт тавиал. Чиний өөрийн чинь төсөөлөл мөрөөдөлд ийм байшин байсан уу? Байгаагүй шүү дээ. Тэгээ миний мөрөөдөлд бол за угаасаа яг хуу тэр амдэрлийн шаардлагаас байранд ордог юм чинь тэгэл нэг байрал үл зүтгэнтэй. Аа. Тэгэл үр зээл тавьдаг ч ямар ч нэг байрал үл зүтгэн гэсэн л юм бодлоос ихнэр болохоор байрын гэж сонирхохгүй. Байшин л хэлсэн л дээ. Одоо цогцоорын шийтсэн сайхан байшин болох гоё ба штэ арай гэл өөрөө бол надтыг санал тавьчихлээ. Одоо байрнаас ялгаагүй боллоо шүү дээ. Тий, одоо тэгээд бүхний асуудал шийдэгдсэн. Сний асуудлаа шийдсэн. Сний асуудал шийдэгдсэн. Тог дулаанаа шийдэгдсэн. Тэгээд өрнө байр. Болчлоо. Тэгээд байр чи яг одоо 4 хааны дунд дэжээ дош хүчтэй одоо манаач шин жоохон хөвгдүүд ихтэй гүүж их тоглоно. Тэгэхээр чин доотлын айлд их дарамттай гэдэг юм шиг л. Тэгэхээр чи одоо хашаа дотор байр тимч одоо тэгээд яаж тоглосон өөрснийх нь дурлал байна одоо. Над руу нэг чат модер манай их нэр нэг тим өөрхөн зураг явуулж ирсэн. Тэг нэг хүүхдүүд хашаанд нь аюулгүй орчин тоглоулъя гээд. Ингээч нэг хүүхдүүдэд тоглоулах юм сайраа гээд. Тэг чи найл эдийн байшин маань явагдсан үйсэн баггүй. Тэгэхээр нь би нэг зүрх дараа хуруугаа толгоод барьж игнөө гээд. Тэгсэн чинь тэгээд урдаас энийг л ахчих гэсэн. Инчтэй л гэсэн юм бодож ирсэн. Дараа нь хэзээ ч над барьж өгөх бол доо. За бид байшингаа бариад 20 дахь хоног дээрээ явж гээд тэгээд байшингийн ажил маань бороо хураас олоод яхаа удаашралтай явагдаж байна. 2 өдөр бүтэн бороо ороод 2 өдөр ажил зогссон гэсэн үг. За тэгээд өнөөдөр бол цонхоос хөрлөллөө. За дээвэр дээр нэг 4 хүн ажиллаж байна. Дээврийн аа нуруугаа тавьж байна. Бас нэлээд ажиллагаатай байна дээвэр дээр. За тэгээд өнөөдөр бас нэг сайхан мэдээ ирсэн нь Zebra House гэдэг компаниас манай дээврийн төмөр хандилсан байгаа. За маргаашнаас дээврлөгөө дээврийнхаа төмрөөр битүүлнэ.
Тэгээд басалтынхан бас хүмүүчтэйг ярээд дээр хаан дулаалгыг хийн. За тэгээд дээр бүтүүлчихээрээ дотор засал руугаа орно. Гадна басаадаа тавина. 990-с компанийхан хөөсөө ирээд болгоцсон байна. Хөөсөө хийн. Байшин маань нэлийн том болохоор бас хүн хүчний хувьд бол манайх бас нэлийн дутагдaltaй байна. Одоо яг нөгөө үед наадмын юм ажил ихтэй байгаа болохоор цагдаагийнхан маань ажил ихтэй бас цөөх хүлээ ажиллаж байна. Хэдийгээр цөөх хүлээ ч гэсэн бас байшин маань яг оо гэлдрээд явж лээ. Ямар ч гэсэн 7 сарын 1 гэхэд дуусах төлөвлөгөөтэй уг нь бол ажиллаж байгаа. Тэгээ хагас сайдар ямар ч гэсэн амархаар цагдаагийнхан маань нэмэлт хүч явуулнаа гэж хэлсэн байгаа. Тэгээд одоо олоолаа ирж хурдан байшингаа дуусгах гэж найдаад одоо бид нар цогцолтгүй ажиллаж байна. За бас нэг баяртай мэдэн титан барилгын материалын дэлгүүрээс бид нар бас тутам барилгын материалаар чинь ямар ч байсан өгнө гэж амласан байгаа. Тэгээд бас хоосонгүй ингээд байгууллагаас бид нарт ингээд байшин маань хандуулж байгаадаа их баярлж байна. Тэгээд энэ борол ороод бүр биднийг ажил хийхгүй байгаад байна. Тэгээд нэвтрүүлгийн ерхий ивент тэгчээр өсөлтийн чотхон маань ажиллаж байгаа. Ингээд мөрөөдлөлийн нэвтрүүлэг оодохгүй бас та бүхэндээ байшингаа дуусгаад баяртай уулзна гэж бодож байна. Батэлэг маань их нэртэй хилээг байгаа гэж хэлсэн. Гэхдээ бас хилцсэн мөг юм уу мэдэхгүй байна. Хилцэн ч гэж магадгүй. Гэхдээ ихнэрийн сөүлэн үед одоо хөө нэг гэр орон асуугаад яах вэ бид нэр ихлэе гэдээсэн чинь бас хилээг үг гэсэн. Би нэг фэйж дээрээ бас нэг лайв хийсэн чи тэрийг бас үзсэн байж магадгүй гэсэн. Гэхдээ мдэг байгаасай л гэж бодож байна. За тэгээд бараа орлоо. Татгшаага орлоо. Түр баяртай. Бодрошта, бодрошта. Сумруу. Оо, би ч юм уу хацнара. Оо, байгаад яра. Оо, та бас яри. Хаш цэхэт. Оо, энэ бараг юм санагдана. Оо, боо. Бака. Най. За өнөөдөр байшин дээр маань бүх цанхууд маань суйрлагдсан байна. Сайхан цэлгэр том том цанхтай зохион байгуулалтаар зураг гаргасан байгаа. Тэгээд өнөөдөр цанх суулгасан компанийхан маань 24 жил болж байгаа юм. Ууган компани байгаа шүү дээ, тий? Тий. Манайх одоо 1998 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Микротер гэсэн компани байгаа. Монголд үйлдвэрсэн материал байгаа. Метропласт. Одоо энэ цагаан хүрээг нь Монголд үйлдвэрсэн гэсэн үг үү, тий? Тий. Ер нь дийлэнхтэй урдаас авдаг байсан уу, тий? Тий, ер нь бол дийлэнх одоо Улаанбаатарын үйл ажиллагаа явуулж байгаа, тий? Монголын үйл ажиллагаа явуулж байгаа дийлэнх нь ер нь бол урд хятадаас орж ирдэг байгаа. Тэгээ манай Монголд үйлдвэрсэнээр бас давуу талтай. Ирзэн нь болохоор Туркий одоо сайн жимдэр ирсэн байгаа. Цонх томрох тусмаа нарны элчээр элчинээс дулаа авдаг шүү дээ, тиймээ. Тэгээ тэр тийм учраас ер нь бол гэр ороод байшин барьж байгаа улсуудад хандаж хэлэхэд сайхан цэлгэр том цонхтой байх юм бол сайхан дулаа элчтэй байна. Цонхнууд маань нэлээ том байгаа. Дээр нь 1 2 3 гэдэг чинь 5 өрөөнд цонх сорилсон гэхлээр ер нь үнэн өртгөн нэлээдгүй өндөр болсон уу? За 15 6 орчим метр квадрат болсон. Яг нь 4 сая орчим төр болсон. Тий. Энэ сайхан байшинда ороод залуу сайхан гэр бүлтэй цаашдынх нь ажил амьдрал тий. Гэр бүлд нь аз жаргал ирэх цай сайхан бүхнийг хүсэн ярэё. Өрөн хийвэн дэдгэгч нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч зөх дэнж хот хон. За үзэгчтэй Батөлгийн байшин дээр олон байгууллагад хамтарч ажиллаж байгаа. За түүний нэг бол Эколас компани байгаа. Ахын бохирсыг цэвэрлэг одоо баг аврын мэрэгжлийн байгууллага гэж хэлж байна. За энд бол яг одоо нөх хөрсөн суудаг энэ төхөөрөмжүүд нь байж байна. Ингээ Эклос компани дээр ирсэн одоо яг өнөөдөр суйрлуулалт хийх гээд одоо хүмүүс нь бэлэн болсон байна. За юу төрөнд өөрийгөө танилцуулъя тий. Оо сангамж хариуц татваргийн инженер төгөлтргээд юм байна. Орсын холбооны улсад 20 гаруй жил үйл ажиллагаа явуулж байгаа. За топол яг гэдэг үйл төрөнд одоо энэ цэвэрлэх байгууллагын зах зээл дээр 50 гаруй хувийг эзэлдэг ийм том цэвэрлэх байгууллагын үйл төр гэсэн. За манайх энэ үйл төрийн дистрибьютор болоод аль биесний 5 жил ажиллаж байгаа. Одоо манай батлагийнх жамбул зургуулаа. Тэгэхээр одоо энэ төхөөрөмжүүдээс аль нэр нь хэрэглэх гэсэн байлаа. Манайх одоо ингээд топаас 4 гээд хэрэглээ тий. За хоногтоо 800 литр бохирос хүлээж аваа цэвэрлэх 30 чадалтай тийм төхөөрөмж тавьчих жоо.
Энэ гадуур нь модон хайрцаг ийж өгч байгаа нь өөрөө хөрсөн айгүй зөөлөн өрстэй. За тэгээд ухаад уулам гэж варалж нураад байгаа болохоор за тэгээд гадуур нь модон хайрцаг хийгээд ерэс нь хөрмж одоо өвөл хөлдөхөд хөрсөн буцаагаад юу дилдэг гэсэн үг байна. Одоо энэ хөндөө зайр уу жоо жоо хийж эндээс аханаг авчих. Энийгээр хоолоо явж ийш орох болохоор эндээс жоо авчих. Бохныгоо шугам болоод байгаа. Цэвэрлэх байгууламжийн хувьд бол одоо энд хуурамч маань өөрөө 2020 оны хамгийн сүүлийн загварын цэвэрлэх байгууламж байгаа. За тэгэхээр энд хуурамч маань өөрөө ашиглалтынх нь насжилт нь 50-100 жил гэж авдаг. За тэгэхээр одоо нэг үеэрээ бат бэлгийнх маань ингээд хэрэгжиж дарах нь. Одоо энд баталгаа хэдэн жилийн баталгаа вэ? 10 жилийн баталгаа өгдөг байгаа цэвэрлэх байгууламжтай. Тэгэхээр танах сервис үйлчилгээг бас дахиад үзүүлдэг гэсэн үг. Тийм, манах цаашаа ашиглалтад байн хариуцж байгаа гэсэн үг. Тэгээ нурдаг өрстө очроос хөрс нураа жоохон ажил удаашрчлаа. Аа, бид эд чинь баг зөөлөн өрстө болохоор амрах юм болоо гэж онцож байгаа гэсэн үг юм тий. Дан хайр өрстөн байна эдний хөрс нь. Тийм учраас жоохон нураад байна. Тэгээ гадна талаар нэгээд нөгөө хөрс нуралтаас сэргэлж хайрцгэлж яагаад. Хайрцгэлж байгаа тий. Тэж байгаа станцаа хийгээд сая бололтой хийчихлээ. Одоо энэ доктор харагдаж байгаа нөгөө камер гээд яриад энэ гурван тасалгаа шүүн гээд энэ. Тэр нь одоо яаж гэж. За одоо яг манай захиалагч манд байшингаас одоо нөгөө бүхрийн гаргалгаа болоо орж ирээд эхний үл явах камерны доор орж ирж байгаа. Аа за эхний энэ юм шүү. За энд бол эхний нөгөө одоо механик цэвэрлэгч явагдаж байгаа. Том өгөгдлийг задлах, бутлах одоо процесс явагдан. За тэдээс нөгөө жижиг задлсан одоо хүний өтгөн шингийг бол задлж байгаа гэсэн үг шүү дээ. Аа тэгээд тэрийг одоо яг энэ нарийн хоолоогоор орох хэмжээнд толтлон задлаад тэгээд дараагийн биологийн цэвэрлэгийн камер гэж байгаа энэ дээ. Аа за. За энд бол одоо нөгөө яг хүний өтгөн шингээс аа биологийн биобактериудээ үүсэх процесс явагдана гэсэн үг. За тэгээ энд нөгөө яг бактери маань өөрөө үүсч үржих таатай орчин бүрдээд анди тэр цэвэрлэгэнүүдээ бол хийж байгаа. Тэрийг бол биологийн цэвэрлэгэ гэж ярьж байгаа. Аа. Гурав дахь камер нь болохоор энэ тунгаа гурж байгаа. Энд юу үүсэх вэ гэхээр одоо нөгөө яг биологийн цэвэрлэгэ хийгдээд аа яг 98-99 хүртэл цэвэрлэгдсэн усаа илүүдэл гономныхаас авраг оруулах гэсэн үг. Аа энэ дундлээ. Тий, одоо эндээс одоо ингэдэг Ишгээ ингээд эхний үл авах камераас хоёр дахь камер руу хайх болгонд чинь энд чинь нөгөө төвшин дээжлээ шүү дээ. Аа тэгэнгүүтээ тунгаагур учраас энд дээ нөгөө яг ингээд тогтмол хэлбэрт байж байгаа. Эндээс нөгөө нэг өөрийн уртцлаараа одоо цэвэрлэгдсэн хэсэг нь энэ гономныхаас авлан гэж тунж ордог учраас тунгаагур гэж нэрлэдэг. Аа эндээс илүүдэл цэвэрлэгдсэн одоо 98% цэвэрлэгдсэн усаа дараачиха одоо шингээлт явуудаггүй одоо энэ улгүй хөлцөнд хийж ингээд шингээдэг. Хүр сан гэх ойлгомж бол байхгүй. Яг гэвэл хайрг нь өөрөө усыг 70-80% шингээх юм. Энэ бол даман бүр 100-80% нь хайрга. Тэгэхээр нөгөө хүр санах гэх үү хэдийн хэмжээний ус тэр шингээлтийн удам руу орно. Тэр хэмжээгээр одоо шингээх чадалтай гэсэн үг. Нэг өдрийн дотор цогцоор нь энэ одоо бүр газар ухдаг машинтай. Тэгээд дараа сервис үйлчлэгийг нь үзүүлээд гээд ингээд. Тэгээд энэ чинь сервис үйлчлэг бол их ингийн шүү дээ. Байн байн нэг ч үзэд онгоолгоо шаардлагагүй. Зөөр ингээд цоочтой хаачин гутаа. Тэгээд таган дээр ийм аварын гэрэлтэй гэх юм. Тэгэхээр одоо энэ байшинд одоо хэрэглэгч маань юу харах вэ гэхээр заавал тангийн онгоолгоод үзэх шаардлагагүй. Гэрлээ хараад хаяа нэг хажуугарны ухдаг гэрэл нь асаагүй бол тэгээд энэ хэвээ ажиллаж байна гэсэн үг. Дэврэ материалаар Зебра Хаус барилгын компани бидэнд танилцуулсан байгаа. Мөрөөдлийн нэвтрүүлэгт итгэн хамтарч ажиллаж байгаа Зебра Хаус компани хамт олондоо маш их баярлалаа. Зебра Хаус компани маань Европ стандартын барилгын материалыг өөрсдөө аль бизнесийн эрхтэйгээр оруулж ирж, мөн хөтөлбөр гардуулж өгөх нөхцөлтэйгээр одоо олон хаусуудыг барьж хэрэгжүүлж хүлээлгэж өгсөн ийм сайхан хамт олон байгаа. Тэгээд дахин Зебра Хаусын хамт олондоо талхлаа гэж хэлмээр байна. Мөрөөдлийн нэвтрүүлэгт хоёр дахь удаагаа одоо бид нарт хандив өргөж байгаа. Энэ удаад бол дээврийн материалаар нь мөнгөн тусламж үзүүлсэн ийм хамт олон байгаа.
За өнөөдөр байшин дээр маань олон ажлууд хийгдэж байна. За Монгол базалтынхан маань чулуу хөнгөөр одоо хандвалж байгаа. Яалтчгүй одоо жил болгоны манай байшин барих дээр сэтгэлээрээ урайлахын хүлээж авдаг газар бол яхаа аргагүй энэ сайхан хамт олон байгаа. Тэгээд өнөөдөр бас одоо бүр дараагийн технологинд гараад ирсэн шүршдэг чулуу хөнгөөр одоо байшингийн маань дулаалж байна шүү дээ. Тэгэхээр олон төрлийн бүтээгдэхүүн гарч байгаа хэрэг тий. Чулуу хөн хавтан, чулуу хөн шугам хоолойн дулаалах гэхүйт. А тэгээд хамгийн зүйл нь одоо энэ ажил дээр шүршдэг чулуу хөн дулаалгаараа дээврийн дулаалж өгч байна. Энэ нөгөө оролттойгоос даваа тал нь юу юм бэ? За, зай завсаргүй сайхан дулаалга чигжээс болж өгдөг. А галч чадахгүй дуу чимээ тусгаарлалт өндөр, дулаан тусгаарлалт өндөр бүтээгдэхүүн. А тэгээд энэ бүтээгдэхүүнээр бол бид нэр энэ машинаар очиод шүршээд дулаалгыг хийгээд өчтдөг үйлчилгээ хийдэг байгаа. Айлгаа одоо амны орон сууц барьж байгаа хүмүүс бол бүр хэрэгтэй юм байна шүү дээ. Яг нөгөө энэ дээврийн нөгөө зааг хоёр дээр нөгөө хан хоёр дээр зааг дээр чинь нилээх сэргэлт явагддаг шүү дээ дээврээсээ тийм. Хан дээврийн болон руу маш сайн цацрагдаж дулаалга болж өгдөг байгаа. Монгол Базалт компанийхаа хамт олонд одоо чин сэтгэлээсээ талархлаа. Одоо үнийн дүн өндөр байна ч гэлдгөө одоо үндэсний үйлдвэрлэгч маань биднэрт байнгын тусалдагт одоо чин сэтгэлээсээ талархлаа. За танай нэвтрүүлгийн хамт олонд ч гэсэн ингээд бидний сонгож нийгмийн хариуцлага хүрээнд ийм ажил хийхэд самтарч ажиллаж байгаа баярлаа. За манайх одоо ингээд тэгш байлаг гэдэг компани Орсын улбаны усаас ингээд яг Канафи Орсын Канафи үйлдвэрийн энэ гипс хавтан профиль томрууд ингээд оруулж ир зардаг газар байгаа. Тэгээ одоо ингээд бид нар нийгмийн хариуцлагынхаа хүрээнд ингээд бат үлэгтэй мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийн зүгээс одоо ингээ байшин барьж байгаад нь шинэ байшин өргөө барьж байгаад нь зориулаад ингээ гипс автан профиль томроор ингээ хандив өргөж байгаа юм аа. Өргөө гэр нь өдөртөө байж ажил төрөл нь бүтэмжтэй байж өөр хөлтний ирүүлэх байх хэрэгтэй гэж ярьж байна гэж тийм. Батлан центрийн 2 дахь хорт байрлах арцат үүдийн тавилгын дэлгүүрийн шоурум дээр ирсэн байна. Тэгээд батлагийн байшинд маань дотор бүх хаалгаар нь ханд өргөж байгаа танай хамт олон чин сэтгэлээсээ талархлаа. Манай байгууллага нийгмийн харилцааны хүрээнд батлаг гэх хүнийг гэр бүлт нь дотор хааллах ингээ хандвалж байгаа. Тэгээд батлагийнхаа гэр бүлт наад жаргал сайн сайхан өгсөйя. За үзэгчдээ би Титан центр дээр ирсэн байна. Титан центрийн хамт олонтой зогсож байна. За байшин маань эхлээд 20 гаруй хоног болсон байна. Тэгээ яалтчгүй одоо барилгын материалын үн өссөн, хомсдол үүссэн энэ нөхцөл бид нар ч гэсэн хүндрэл үүссэн. Яг байшин маань бас баг зогсоход хүрээд барилгын материалаар тасалдахад хүрсэн. За дутуу барилгын материалаар жагсаагаад Титан центрийн хамт олонтой одоо хүсэлтээ тавьснаар урайлахын хүлээж аваад бидэнд бүр дутуу байсан бүх барилгын материалыг энэ хамт олон түрээслэгч нартайгаа нийлээд хандлсан байгаа ийм хайр хүмээр хамт олонд одоо чин сэтгэлээсээ талархлаа гэж хэлмээр байна. За тэгээд ярамгт байрлах цаан барилгын материалын худалдааны төвөө хамт олон бүрэн бүрэлдэхүүнээр гарч ирсэн яг одоо барилгын материалаа хандлах гээд зогсож байгаа нийгмийн ажиллагаа өрөөнд хамтарч ажиллаж байгаа танай хамт олонд талархлаа. За баярлаа. Ингээд манай Титан центрийн зүгээс нийт хамтран ажилладаг бүх байгууллага болон хувь хүн бүгд энэ сайхан буйны ажилд маш сайхан итгэцтэй маш богино хугацаанд бид нар хамгийн гол нь хүний сайхан сэтгэл гэдэг хаач юу хэрэгтэй байдаг гэдгийг харуул чадлаа. Нийт хамт олондоо Титаны захиргааны зүгээс бүгдээрэнд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Таны хамт олноос үнэхээр барахж байна. Одоо хэдийгээр түрээслэгч гэлтгүй одоо бүр түрээслүүлж байгаа хэрнээ одоо түрээслэгч B1 давхар B1-2 давхарын бүх лангуунууд нь одоо биднэрт хэрэгтэй хаалга за юу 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 нь хандсан байна. А манайх чи одоо үндсэндээ гадна хаалга байна. А дотор талын бүх шалыг тэр чигээр нь бааны өрөө болон галтгооны өрөөний пилта, суултуур, босоод үүш. Тэгэл ерөөсөө хүн болгон л гар бий оролцлоо да. Тий. За тэгээ төрөслөгчийг төлөөлж миний хажууд одоо яраа өхөр хүн ирсэн байна. Тэгээд хамт олонд нь баярлалаа. Үнэхээр коллективтэй нэгдэж нийлээд одоо монголчууд чинь энэгээрээ л одоо бахархам штэ тий. Манай компанийн хувьд Австрийн Тэнэ байд брэнд дээр аль бас дистрибьютор болж ажиллана оролж иж байгаа. Тэгээд энэ Батбилэг гэдэг залуугийнхаа одоо гэр бүлт нь одоо сайн сайн аз жаргалыг өсөөд өөрсдийнхөө зүгээс одоо шүгөөтэй угаалтуур болон холигч гихмэд угаалгын өрөөний хэрэглүүдийг үнгүй өгж байгаа маа. Тий.
За баярлалаа. Тэгэхээр титана барилга материал хутлааны төв хамт олон 8 сая орчим төгрөгийн одоо хандвыг өгсөн байна. Нилээдгөө их одоо энэ ч бол зарим ин лавцарсан байна. Одоо арт бол бүр ингээд машинд авчих гээд ингээд хүлээгдэт бүх барилга материал нь байж байна. За тэгээд энэ хамт олондоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсээ. Тэгээд өгсөн хүний зүрх дүр жагсан хүний алга дүрдгээ гэдэг. Тэгээд та бүхэндээ одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсээ. Баярлалаа. Батвилгийнхээ Ачаалгас хүсэ. Ингээд дээр нь бүлэх юм байна тийм. Хөмсөө. Утсныг нь гадуур нэг хамгаалтын хар холыг нь углаад газраар булаад энэ төв шидэ босчихгоод эндээс салаалаад оруулах гэсэн юм шүү дээ. Тэгээд энэний ураг юу? Тэгээд одоохондоо зүгээр ийл ингэж тавьчаад тэгээд яг булах болохоор ингэ булаад юм гэсэн үг. Энийгээ доош нь дулгаж чагаас юм. Энийг энэ дээр ингэ төгччихээс юм. Эндэн машхаад, эндэн машхаад. Намаг үгүй шүү дээ, доош төмөр орчихоо. Өсөх дэнж хотхон өссөн дэвжих амьдралыг цогцлоно. Өсөх дэнж. Өссөн дэвжихэ бодоод амьдралаа цогцлооно. Өсөх дэнж хотхон 2-р ээлжийн цахиалгатай холбогдуулна. Өсөх 6 боломжтой хотын ап усд бүрэн цутгамл 100 жил гамтахгүй евро стандартын металл басаа алт дэсвэртэй чулуун хөвөн хамгийн бага урдчлагатай 5 жилийн хүүг төлбөрийн уян хатан нөхцөлтэйгээр захиалга авч эхэллээ. BDMT Group хүн төвтэй хөгжлийг цогцлооно. Өнөөдөр хашаа цаг юмныхаа ирээд хашаага хийгээд дуусч ийн үрэнтлийн хашаага. За бүр яг яотон шиг гэж хэлж болохоор үнэхээр гоё хашааг хийсэн байна. Одоо үзэгч та бүхэн харж байгаа бол дөрвөн хүчтэн тавьсан байна уу тий? Тий, дөрвөн хүчтэнтэй Монгол цагүрийн хашаа байгаа. Бид нөрөөд өөрсдөө одоо дотооддоо хэвээ үйлдвэрлэж байгаа гэсэн. Хив хив тоног төхөөрөмжөө бүгдийн гаднаас түүхэдтэйгээ авчираад одоогор худалдаанд гараагүй байгаа. Яг ийм гүлгөр гадаргуу ташаа бол туршилтын шатандаа явж байгаа. Тэгээд байшингаа хөдөлгөж өгөхөр боллоо ингүүт нь туршилтаар хийжээс автангууд авчираад ухсраад өнөдөр дуусчих юм. Яг ингээд очиод ирээд ухсарсаж айгүй бас гоё харагдчихээн. Хүмүүс ирээд бас ямар гоё юм бэ гэж асуугаал байна. Үдлэхэл үднээсээ гэдэг тэгээд үнэхээр юу яаж байна? Хараа булааж байна. Тий. За хэнүүдийг бол үнэхээр гоё ингээд төвилгөөд одоо гарцсан байна тий. Дээр нь бас бэлэг тэмдэг нөгөө цагдаагийн бэлэг тэмдэг юм болоо гэж хараад байна. За бараг л цагдаагийн одоо шонхор гэж нэрлэж байна даа. Тий, өөрсдийнх нь хүсэлтээр авчираад би арслан тавих уу, шаар тавих уу гэд өөртөөс нь бас асуусан юм. А за. Тий, тэгээд манайхтай ерөөхдөө шонхор байл зүгээр нэг тэний шонхор авчир тавьж байгаа. Аа, бэлэг тэмдэг нь болохоор тий. Нилийн урт настай л хашаа харагдчих. Тий, ерөөхдөө 50-аас 60 жилийн настай гэн. Манайх одоо хийсэн хашаанд 5 жилийн баталгаа өгнө. Манайх одоо өөрөөс энэ жил нийгмийн хайр өслөхийн хүрээнд
аваа хөтэй ажил хийгээд төлөвлөсөн байсан. Тэгээд тэр доор нь ирэхэд айгуу дуртай зөвшөөрөөд нүүрнэлгийг нь би арай нэг гоё одоо шин завгараараа барьчвал яасан юм бэ гэгээд шийдэлд хүрсэн байсан. Тэгээд туршлаар хийжсэн автангуудаасаа туршлаараа автангаасаа авчираад одоо бариад дуусчин да. За манай байшингийн хамгийн гол ажлыг нарийн ажлыг одоо нугалж байгаа хамт олон бол ялцчгүй голомт фенти хамт олон байгаа. За талархлаа юуны төрөнд ирж хувь нэмрээ оруулж хагаад тэгээ хэдэн хүний бүрэлдэхүүнтэй хэд хоногийн хугацаанд ажиллаж байна. За манайхч баг 10 хоног л энэ барилга дээр л ажиллаж байна. Тэгэл доктор заслаа тэгэл хэрэгтэй эвэл байна. Бүгдэнд нь л мэрэгжлийн талаас нь зөв үйлчил байна, хийжил байна тий. Тэгээд өдөртөө тэгэл ажил их зав зайгаараа л гээл 3 4 5 тэгэл болцоогоороо л авчир хүмүүсэл илгээл хэрэгэд одоо бусад бэлэн боллоо, бутхад бэлэн болгоол. Дотор хуналтаа таазмаас нь бүгдийг хийгээл. Застууд нь одоо ингээд баг обонд орох бэлэн болоо л байж энэ. Манай багт бол яг мэрэгжлийн хүн байхгүй учраас мэрэгжлийн хүн бол яалтчгүй энэ нөгөө цэслэх ажил дээр бол хамгийн хэрэгтэй ажил, хамгийн гол ажлыг нугалж байгаа штэ. Ер нь тийм л байлээ л дээ. Тийм л юм дутгад ажил яг яах вэ гэх хөөгдөл дээр нь дандаа л энийн тэг тэрийн тэг гэжлээ яахгүй бол өөр өөртөө хийдэг юм бол өөр өөртөө хийхээр таарсан тийм ичгээд байна л да. Яг үржилтийн хүн байж тэр шин ингийн тэг ингээд хэл зөвлөж хэлж дэржил. Тий. Тэгээ энэ чинь бас нэг хаосны стандарт хийгдэж байгаа болохоор харахгүй л ялчвал юм орж ирж байна л гэсэн үг шүү дээ. Зүгээр нэг одоо гэр орны нэг байшин бол ари өөр хин чийж болохоор юу гэл. Дотроо нойлтой гаражтай тэгэл унтлагын өрөө 2 унтлагын өрөөтэй тэгэл галтгүй гэхээр яг л хаосны стандарт болчих жоох. Бараг бид нар ч өөртөө бараг ингэж ихэд хэцүү шүү дээ. Бас ийм хай стандартар хаосын нэгдэх юм бол бүх юм дандаа тэгээд сүл үеийн юмар тоноглолтоор бүх юм хий нэгдэх чинь бас. Азтай байна тий. Тийм байл. Энд бол бас үнэхээр талархал юм байл да бас. Азтай чинь газар нь ч гэсэн сайхан газар таарчий. Сайхан газар байна. Ерөнхийвэн тэтгэгч нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч Зөх Динж хот. Шүний хэлчнийхэн тий. За хэдүүлээ ажиллаж байна та бүхэн. Дөрүүлээ ажиллаж. Засалтэр дөрүүлээ. Өнөөдөр за юмс тавьсан тэгээд замаас хүмүүс ермонт тавиал тэгээд одоо опон авах гал бичнэ та. Юу ч надад зөвхөн моголжон хүмүүс маань шүн унтахгүй ажиллана шүү гэсэн. Тэгээ штэ тий. Юу яарах та гэсэн юм бэ? Өнөөдөр манай найз надад руу залгаа тэгээд туслах гэж ирж байгаа. Тий. Нөхрийн таньдаг байхгүй юу? Бат хүлгийг тий. Тэгээд ирээд их чинь ингээд туслаад өгөө чи ийм үйл ажиллагаа явуулж гинэ гэхээр. Тэгээд айгүй ухаан тас. Тгий гэж хэрвэлээ шв. Байш мэрүүлж ахэрн л айгүй жижиг юм бах гэсэн чи бүр ороод ирсэн чи юу яа ор таршиг л юм. Очрол уулаа. Аа. Вау ямар өндөр юм бэ? Чи юу орон сууц шиг юм өндөр өндөр гэвөр. Тэгээд айгүй бүр ингээд хэлхүүггүй болоод бүр айгүй догтлоо шв. Өмнөөс нь эхнэрийнх нь өмнөөс бүр айгүй догтлоод байгаа байхгүй. Эхнэрийн ч гэсэн тань л да. Тэгэхээр их нарны яаж хүлээж аавна гэж боддоо. Өө би ингэж байгаа юм чи их нар нь ойлгох байх уу? Би орж ирээд яана их нар чи ойлгох уу гэсэн чи тэхгүй ахаа л гэдэг. Манай чи одоо гэр одоо гэр хаанаас авах уу гэж явж ингэсэн шүү дээ их нар нь. Тэ? Гэр авчихсан. Одоо нэг баргал таван тагаар за болж үгүйс гээл арай их юм бодсон. Тэгсэн чи гэр гэсэн чи вэ ийм ор тарш шиг юм. Тэ? Үнэхээр гахалтай. Студиэр нэг өдөр хоёлаа бүтэ утсаар ярьж байгууллагуудтай холбогдсон шүү дээ тий. Тэгээд тэндээс бас хасангу MP-ийнхэн дээврээр хандав үгүй гэсэн. Гэхдээ бусад өрөөнд бол энийг тавьж болохгүй гэсэн шүү дээ. Офсын өрөө альсгүй л ингээ 0 өрөөнд тавьдаг гэд. Тий. Нөгөө зориулалт нь болохоор гараж, скол, офис тэгээд 0-ийн 0 уу байны өрөөний таацанд нөгөө ус чигийн төсвөртэй энтер гэдгээрээ зориулалт. Хоёул болохоор ч нөгөө яг тухайн үед нөгөө тасны материал олдохгүй бас нилээн түгшээгээ сандраагаад тэгээ нөгөө MPI дээр автоо ирж ойлоо очоод бүх өрөөндөө авах гэж нилийн чичрээ тэгээд нөгөө талаас бол яалчгүй яг нөгөө зориултын бус зүйл бид хийх гэжсэн болохоор тэгээд зориултын бус зүйлд бол боломжгүй яг ингээд энэ зүйлийг ингээд бүгдийг Монголд үлдэрлэж чинь гэдэг нь тухайн үед л анх удаа мэдлээ шүү дээ. Цав цагаан болол цэлийг л ирж байгаас тэгүр.
та өн таац нь өндөр, тэгэл өндөр дээрээ бүр өндөр харагдал. Тэгээд өрөөний юм болгож чадлаа. Тэгээд MP Construction-ы хамт олонд маш их баярлалаа. Бас яг твдэж явахд нөө тэмнэр туслагддаг шиг. Тэгээд тэр өдрөөс хойш л ингээд бас урам зориг сэргсэн байдیں۔ За өнөөдөр байшингийн маань бараг сар орчим болчихж байна уу? 25-6 өдөр л болчих байна. Яа да сүүлийн өдрүүдэд 2 ээлж гаргасан байгаа зохион байгуулалтанд дараад. Тийм. Хүмүүсээ 2 уугаад өглөө өрөөний ээлжинд явцгаагаад. Тэгээг цаг толгондаа тэр гот тэгэл. Нөө ингээл жижиг сажиг хийх ажлууд мунтахгүй шүү дээ. Тийм. Ажлын ажлууд бүр нарийн. Бүр нарийн. Тэгээд манай энэ засал дээр тусалж байгаа бас эгчнэр байгаа. Эдгэр бахгүй бол одоо бид итгэжээс тэ. Бурхан үнийг бүтээсэн, бусдын барилгачд бүтээсэн гэдэг шүү дээ. За энэ дотор яг хамгийн эхнээс нас байсан нэг хүн бол мөх ирээд байгаа тий. Жийхэн ядралцтай харагдчихэний нүд нь улаацсан гайгүй. Одоо гайгүй нэг хоёр баг царайд нэг нойроо гайгүй авч яваал энэ тэгэхэд. Тэгээ яг анхудаага л одоо ингээд өмнөдөр чинь анхудаага л барьж байгаа тэгэл. Эхэл юм үдэж чин да гэдэг шиг одоо тэгэл. Эхчим сурж байгаа гэх юм сурж чин тэгэт. Энэ надад тэгэл дуусах гал хэцээгэл явж байна. Байшингаа барьж байгаа эхнээс нь ахвуулаа дуустал хүртэл байгаа учраас хамгийн их таалагдж байгаа юм нь юу вэ? Таалагдахгүй юм шиг байхгүй дээ. Тэгээд өөрөө ер нь бол гар бий оролцож байгаа болохоор бүх юм л өөрөө таалагдаад явж байгаа. Бүх юм. Сэтгэл халамж өндөр л байгаа шүү дээ. Ер нь бол батлагийн үед бол одоо шүн баг нойргүй хандж байгаа гэж бодож байна. Тэглэгээ хаа одоо хоног хугацаа ойртох тусан бүр догтлал одоо нээлттэй үлээгээл номор гаш хөрөнд тулаал. Энэ гоё мөчийг одоо тэгэл гэр бүлийнхэнтэйгээ хаалцсан гэхэр бүрэх баяртай байгаа. Гүн нууцыг бол сайн хадгалж байгаа сте. Хадгаллаа, хадгална, хадгалж байгаа. Нууц нь шүү гэдэг хаа чи мэдтэн биш үү? Тэгээ одоо оройтод хаашаа явж байгаа гэж хэлж байгаа. Энд одоо нэг юм тусрын ажилтай байгаад байгаа маань одоо дуусах юм аа. Тэр нэг онц юм асах байх шүү дээ. Асуусан гэсэн шүү дээ чи аадлаа. Үн чамаг солонгос явуулахар бүртгүүлсэн байгаа гэж тийм. Үгүй тийм байна. Үн цагдаа сар яа. Мод бараг сар шавуу тариуллаа. Одоо морд тарих дуусчихчих. Одоо тийм бас юу хашаа машаа барих юу гэсэн гэлээ. Үгүй тийм юм яриаг шүү дээ надтай бол. Ирч ирсэн шүү дээ. Бас олон хүмүүс энд ажиллаж байгаа тий. Олон байгууллагад хамтарч ажиллаж байгаа. Дээр нь хамт олон гар би оролцож байгаа гэдэг юм. За тэгээ бас шүний ээлж өдрийн ээлж гэдэг өмнө нь одоо байгаагүйрээ бид нар хурдлуулж байгаа ажлыг тий. Яг нуулгүй хэлэхэд бол би ихнийх дээр бол ингээд яа тийм дард явцсан байсан болохоор хоёр дахь төр амар бардан байсан байхгүй. Тэний одоо энэ удаагийнх төр бол үнэхээр яг одоо мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн нэр энэ хамт олонны сэтгэл зүтгэл энэ бүх зүйлийг одоо бүргэлээ амар мэдэрлээ. Нөмөр нөөлөг олон удаа ингээд би ингээд олон удаа нэр унтсан да. Ингээл юм хайгаал явахаар ингээд олтхгүй болохоор ингээд унаал за бадмаастэ жоохон хойшлуулчих уу. Наадмаар биш намар хүлээл гэж үгүй гэсэн шүү дээ. Намар хүлээл гэж үгүй гэсэн. Ингээ хийгээд өчмөр байна тий. Үнэхээр ингээ тусалчмаар байна. Даанч ингээ оо хил хаалттайгаа толботоогоор ингээ материал нь багахгүй энэ юм хэцүү байдал тэгээд юм гутал. Тэгэл оо бүх газар л юм байгаа даа гэхэл ингээл яг ингээл сэтгэлээр хөндчихдэг юм л. Бид нар бол ихтэй өөрсдийнхөө тийм амар чамлалттай байсан бохгүй. Тэгээд гадны фасадны ажил дээр тусалж байгаа компани залуучууд энэ төр ирээл. Ингээд 20 хоногийн хугацаанд ийм бүтээн байгуулалтыг энэ төвшөнд ингэж хийнэ гэдэг. Ер нь бол нөтөлхөр гардуулах нөхцөлтэй барилгын компаниуд бэрдэг шүү дээ. Тэр тийм төрч гэсэн бас ингэж амжилахад бас жоохон толгонд руу тавьчих хэцүү шүү дээ. Тэгээ манай залуучууд бас аягүй хурм өгч байгаа. Ирээдүйд болсон 4 хүүхдийн төлөө гар бий оролцсон гэдгээрээ одоо бүх залуучууд бүгд насан туршдаа бас гоё дурсамж илтж байгаа бах. Тэгээ энэ дурсамжийг бид нарт бас бүтээлцэхэд маш том туслалцаа үзүүлсэн телевизийн нэвтрүүлгийн хамт олондоо маш их баярлалаа. Тэгээ нөө сүүлийн 2 хоног нөө зохион байгуулалтанд ороо тий өдөр өрөө хэлчээр ажиллаж байгаа. Тэгээ өмнө нь юусэн юу яаж байгааг үлтэй. Имэрхүү одоо нөө аян аянд бол юу ч үзээгүй. Тэгээ одоо бол айгүй сэтгэл өндөр байгаа даа л та. Ахта тусалж байгаа даа бол айгүй сэтгэл хангалуун байгаа. Тэгээд 10 жилд байхдаа яг юу яадаг байсан. Нөө 2 жил 3 жил ч юм уу барилга дээр аягүй ажиллаж байсан л та. Тэгэхэд нөө аягүй их нэг тийм шантралт бол байдаг гэсэн байхгүй юу? Тэ? Одоо бол юу ч юм алга. Нэг тийм цаанаас ирж үзтэл
ажиллаа л энэ хатвар. Тэгээ өөрөхөн тэгэл нэг чадах чинээ гэрэл тэгэл хийгээл явж энэ. За өдрийн элчний бас хүмүүс байгаа шүү дээ тараад явцсан. Тэгээд ингээ олоола 10 гаруй нэг бүрэлдэхүүнтэй энэ хордоо хацаанд одоо ирсэн хүмүүс олгон шагширж байгаа шүү дээ. Одоо хашаа дүүрэнл байшин байгаа. Тэгээ бол баг нэг хүний нэг хөрөө дотроо. Тийм. Сөхөн байгуултад улаан гараж мараж гэл ер нь бүх юм шийдэгдсэн дээ. Машины өртөөрөөтэй тий. Тэгээд ер нь бүгд дөрөөтэй л болсон доо. Дөх тусмаа одоо бүгд л догдолч хүлээж авч байгаа бах. Тэгээд догдолч хүлээж ин. Тэгээд гэр бүлийн эхнэр нь яаж хүлээж авах бол гэдэгтээ би бас хамгийн их ачаалгуул өгч ин. Чиний хувьд одоо яаж хүлээж авах гэж бодож байна? Тэглэгээ авах одоо итгэмжийн дараа тэгээд энэ хөч хөдөлмөрөөр босцсон энэ сайхан байшин гэмийн эхнэр минь одоо тэгээд хүлээж авах тавна. Тэр сэтгэл нь одоо бүгдээ тэгээд хамтдаа хаалцъя. Хүүхдүүд нь бол асар хэр баярлна. Баярлна. За тэгээд та хэдтэйгээ сайхан алан татны яриа өрнүүллээ. Байшин маань дуусах одоо тунд өгсөн байна. Тэгээ мэдээж удахгүй бүгдээрээ нээлтэн дээр уулзцай. Тэгээд одоо хийх ажил их байгаа. Шүний уртад тий. За бүгдээрээ тэгээд ажилдаа гарцгаая тэхүү. За. Өсөх дэнж хотхон. Өссөн дэвжих амьдрал ийг цогцлоо. Дивчгээ бодоод амьдралаа цогцлооно. Өсөхтийн чадхан 2 дугаар ээлжийн цахиалгатай холбогдуулан өсөх 6 боломжтой хотын А бүсэд бүрэн цутгамл 100 жил гамдахгүй евро стандартын метал басаа талт дэсвэртэй чулуун хүм хамгийн баг урдчлагатай 5 жилийн хүүг төлбөрийн уян хатан нөхцөлтэйгээр захиалга авч эхэллээ. BDMT Group хүн төвтэй хөгжлийг цогцлоо. Тэгэхээр бид Батөлгийнхаан гэр бүлд ирсэн байна. Эхнэр 4 хүүхэд надаа энэ хойно төр байшинд амьдарч байгаа. Тэгээд энэ хід маань мэдээгүй гэж найдаж जैन. За Батөлгийн маань 30 оны хугацаанд одоо байшин дээр өөрө гард би оролцож барьсан байгаа. Бид ч гэсэн 30 оны хугацаанд зогсолтгүй, шантралтгүй ингээд тэтгсэн байгаа. Мэдээж гэр бүл нь яаж хүлээж авах бол гэж би ч гэсэн дотроо одоо догдолж байна. Тэгээд танихгүй ороо танилцсан ингээд бүгдээрээ арий мэдээгүй байх гэж бас найдаж जैन. Мэд тэн байгаа чинь юм. Гэтэ Батөлгийг байлгах чинь штэ нууталч чадсан байгаа. Сайн байна уу мэдөө? Батлах юм уу? Аа, гэрт нь хэмээ. Аа, манай ээж зэрэг дүү нар манай. Орч хоо гэрт нь. За, тухай байгаа юу? За, хамт орё. Аав найцсан. Аав нэг тийш явчаад ирэгэл. Тэгээд нөгөө нэг бид нэрийг нөгөө нэг ягла. Юу гэсэн та нарыг? Зүгээр нөгөө нэг ажилдаа өвчөд ирэх гэл тэгэл. За. Сайн байна уу? Тийш оо. За тэгвээ. Гутлаа талчих. За яг гутлаа талчих. За. Тийшээ сая хойлоо тэхүү. Хэн бэлээ танилцээ? Инг чимг. Инг чимг тий. Гэр бүлээ танилцуулаач. За манай нөхрийг Батэрлэг гэдэг. Манай том охин Мөнх Цаяа. Том том хүү Мөнх Хоргил. Тэгээ тон тол мөнх ихтгэл энэ байхгүй. Мөнхөр сүлд. Юу өрөө их чимтэй. Нэг сар гарахны өмнө нэг харамсалтай үйл явдал болсон юм ба штэ тий. Тэгээ манай баг хүү нөгөө битээ нөгөө жижигхэн хагалгаанд орсон. Өдөр болгон болт хэлдэг байхгүй. Тэгээ яг тэр өдөр нь харин бүр адтай. Нөгөө эмч маа таир өнжөөд ирээрээ гэх. Тэгээ яг тэр өдөр амарч ирсэн. Тэгээд баг хүүг дун төгөө бас цэцэрлэгт нөгөөг нь амраад тэгээ өдөр гонтчихсэн. Энэ амар ханиар болгоод. Тэгээ бүр амар ариг хөнагаад харна. Хүүхдээ жоохон ахаж хой гэж удаа хажууд чинь харуул.
Тэгээд чинь өөрөө бас ингээд бүр яг сэрч чаддгүй юм. Тэгээд нэг хүүхдийн хангайд нь сэрсэн чинь зүгээр гэрээр дураа таарсан. Тэгээд яг хоймроос талаа болчихсон. Тэгээл хүүхдүүдээ нөө манай охин баг өндлийн орон дээр ганцаар амж. Тэгээл хүүхдүүдтэй хөрлөлт зэрэг. Яг хүүхдүүд чи яг бүр ганц дутах бас чирэхгүй амар угаарсан байдалтай. Угаарсан байдалтай. Тэгээд халууд өгөөд хар хүн өрдөг. Унтаал гэх юм нозороо гэх юм лээ. Тин тэгээл эднэр га дууж аваал тэгээл гарч үзсэн. Тэгээд нэг манайх нэг аавын хашаанд байдаг болохоор. Тэгээд яг аавын л манай хүү гэл шалтан босолгүй болсон чи ээж манай ээж өхөндөө хэрсэн. Тэгээл үстэйгээ гарч чадсан л юм болч тийм ээ. Тэгээд яг тухайн үедээ бол өстэй гэрээ хараал зүгээр өстэй нүдэн дээр гэрч тал ирэх өстэй хүн дүр. Үнэхээр хэцүү л тарт юм лээ. Тэгээд дараа нь ингээд тайшраа ботхоор тэр амар нөхцөл байдлаас ингээд дөрөв хүүхдээ аваад гарсан юм шүү дээ. Үнэхээр энэ том болсон юм басгүй. Үнэхээр адтай хүн маа л гэж бодсон. Үнэхээр л хэдгээр анги юу? Хоёр. Хоёр дахь анги хэд сурж байна? Хэд гарсан сая? Мэдгүй. Дүн мөн гарсан биз дээ. Гадаагүй. Том болоод ямар мэрэгчлээ юм болох юм? Мэдгүй ямар ч гэсэн сонгоогүй л байгаа. Аав нь юу гэдгийг? Цагдаа. Цагдаа хүн юу гэдгийг? Би зүгт тэн дээрээ шалхаад хүн байгаад юмчлал явж байгаа шүү дээ. Муу хүмүүс их те. Чи аав хэмрэгчлийг өвлж авахгүй юм уу? Мэдгүй. Мэдгүй тэг тийм үгүй мүү гэж бодоод л байгаа шүү дээ. Ингээд ирэлцэж байгаа те. Гэр нойрын зорилго юу вэ? За одоо ойрын зорилго одоо ямар ч юм нэг орох оронтой болчихээ. Тэгээд хүүгээ жоон томроод өгн ажилдаа орчуулах гэсэн тийм. Тэгээд одоохондоо л тэгээд яг нэг хүн чинь одоо аавынтаа бас нэг хэсэг байсан. Тэгээд хүн чи яг агаал ирэхээр ер нь одоо л өөр юм гэсэн тийм орох оронтой болчихул гэсэн зорилготой л зорилго тавьсан л тэгээд явж байгаа. Энэ байшин энэ байшин. Энэ байшин манай өвөөг юм байшин. Тэгээд өвөөгийнхөө байшин ингээд сайхан тухтаад та байгаа ч гэсэн бас л нэг хүний л юм болохоор хүн бас жоохон цаанаасаа тэгэл тэгээ нэг хөвгдүүдтэй олон хөвгдтэй болохоо тэгэл одоо л битээ ерэн зорилго бол нэг юм орохоор тавчил гэсэн л зорилготой тэг. Нөхрийнхэн ажилдаг мөрдөн байцаах албаныхан танаа гэр бүл да гэр бэлгэлсэн байгаа. Таван антаа сайхан өргөө цагаан гэр бэлгэлсэн тэгээд бүгдээрээ гэрте очиж тэхөө. Дахиад гэрте болмоор газ дээ. За хуцаа унсчих. Ста тэр үед бүр амар байсан уу? Тэ яг нүдэрэ харсан болохоор. Йоо, ста үнэхээр бүр ста хүнд тийм хүнд юу гинтийн үчин ста нэр хэлж ирэх үү. Үнэхээр цочирдгийм билээ. Миний хувьд бол ста айгүй их сандарсан. Яг тухайн үедэр бүр яаж юу ч хийж чадаагүй зүгээр нүдэн дээр гэр шатаал байгаа. Тэг ста бодлоо ойлж бүхээс өөрөлд баг юу ч хийж чадаагүй тий. Нарго гэдэг шүү дээ. Цагдаагийн алба хаагчийн гэр бүл бол бүр хэцүү гэдэг шүү дээ, тий. Арын одоо хэр дааж явж байна. За, ер нь бол угасаа нөгөө нэг тангар уур өгсөн тушаалын дагуу явдаг юм шүү дээ. Тэгэл ер нь дууцсан цагт бидний байдаг болохоор тэр болгоны ойлгож хэрцэн. Тий, арын албыг бол тэгэл ер нь бол өөрөө л дааж битээ. Арын албыг баттай даагаад л ерөөсөө сэтгэл санаагийн 50, ажлын 50 байх юмсэн л гэж боддог да, тий. Тэгээ сайд гэхэд одоо тэгээд 3 4 хоногор гэртээ ирэхгүй явчих. Аа тийм би ажил шахуу. Тэгээ тэр байтугай одоо тэгэл гів гин дуудагдаад явах үе байна. Тэр болгонд одоо тэгэл ойлгож л. Ажлын л ойлгох юм байна. Тэгэл их чинь одоо цаг наргу заримдаа хоноотаар явахаар ажилласан гаргы солонгос явуулчих юм уу гэж бодчихсон. Яг нэг үгүй хэлэхэд бол тийм бүтгэж бодогцсон үе байдаг юм тий. Тэгээд яг бүр өөрөө тэгээд явъя. Юм уу тийм гэж болох би үрд юм хаяа нэг гэж боддог ч ерөөсөд гэж тулгаж ерөөсөө хайрцдгүү би ч юм уу аль нэг нь явж үзэх юм уу гэсэн тийм ярэ бол яригдчихсэн тиймээс одоо яг нэг өөрийнх нь ажил нь мэрэгчлэн одоо салцгийн сонгоод байсан төрийн байгууллагад ажилла энэ том нэр хүндтэй байгууллагад ажиллаж байгаа юм шиг одоо барс шуудгүй гарах нь бас хэцүүлах Бид
Баярлалаа. За, ард нь гэр нь харагдаж байна. Гэртээ тавтай морил. Гэрийн баг магадгүй гэртээ байж магадгүй. Таны гэр нь шүү дээ. Баг гэртээ олж шүү дээ. Баярлалаа. Баг гэртээ тавтай морил. Энэ биш ээ, энэ манай ажилчдын гэр байхгүй юу? Нааша гараад рон гинэ зэрэг хараа. Яасан? Толгомдод. Биш ээ, энд өөр гэр байгаа. За нааша гүүгээрээ явъя. За энд ямар гэр байна бүгдээрээ харъя. Нааша гүүгээрээ. За нааша яваа дагараа, яваа дагараа. За тийш яваа дагараа. За. Энэ нэг хоёр давхар бутасны цаана танай гэр бүлд мөрдөн байцаа хаалав. Мөн ивент тэтгэгч 50 гаруй байгуулга аж ахуйн нэгжийн хандвар 30 хоногийн хугацаанд 11-ийг хайрцах 13 хэмжээтэй 143 метр квадрат байшин сүндрэлсэн байна. Таг баярлалаа. Мөрөдөл бэлдээ. Яг манай хүнийхээ ажлын алднаас нэг юм гэр өгнөгсөн тийм сургалтад байсан бол ястаа ий том бол билэгэн гэж бодсонгүй үнэхээр их баярлж байна. Маш том гинти билэг байлаа. Хүнийхээ ажлын хамт бол мөрдөн байцаа хүнийхээ хамт бол ий нэг үн цаг заваа хөрөнгө мөнгө цаг жилөө за бүхэл зүйлээ ажилт биднэрт ий том гинти билэг барьж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд энэ чи хараа ивент тэгсэн бүх байгууллагын хамт олон мөрдөн байцаах албаныхан гээд ингээд 30 хоногийн хугацаанд энэ сайхан байшин барьж сөндрлүүлсэн байгаа үнцэг болон бүрсэн одоо сэтгэлэн шингэсэн байгаа. За бүгдээрээ нэгээс одоо 10-аас доошогоо нэг хүртэл тоолоод бүгдээрээ атасаа хөдөлгөө гэдэг үү? Бүлэг бүр хийн гинт юм бүлэг байна гэж өстө төсөөсөнгөө үнэхээр их баяртай байна. Маш их баярлалаа. Мөрдөн байцаах алуу мөрөөдлөлийн нэвтрүүлгийн уран бүтээлчд хамтраад 30 хоногийн хугацаанд ийм сайхан хаусыг сөндөрлүүлж чадлаа. Бүх юм нь ийж бүрэн энэ сайхан байшин барьж хүлээл гэж өгөх гэж байна. За бүгдээрээ тийм зогсъё. Сайхан өдөр намрын дуудсарын шинийн 3-ны өдөр ийм сайхан өдөр мөрдөн байцаах албаны нэг албаа гэж 5-р сарын хар гэрн шатаж гэр орноггүй хүндрэл бэрхшээл тулгарсан энэ үед мөрдөн байцаах газрын хамт олон за үүн дээр мөрөөдөл биелүүлдэг манай телевизийн хамт олон за дээр нь аж ахуй нэгж байгуулах хувь хүмүүс бүгдээрээ дэмжлэг үзүүлж мөрдөн байцаах албаны нэгтлэгч Батбүлгийн нар гэр тохиолдсон энэ хүндрэл бэрхшээлийг даван туулж өөрийн гэсэн оронтой болгож энэ хүний ахва амьдралд нь ихээхэн дэмжлэг тусалцаа үзүүлсэн та бүхэнд мөрдөн байцаах албаны болон цагдаагийн өрхий газрын өдөрлөгүүдийн зүгээс баярлсан талархсанаа илэрхийлж байна. Бид нар энэ байр савыг орон сууцыг 30 хоногийн хугацаанд манай албаачд дэмжлэг тусалцаа үзүүлсэн аж ахуй нэгжүүд 143 метр квадрат ийм сайхан орон гэртэ болгож энэ хүний ажилд амьдрах тогтой албандаа хандлагыг өөрчилж
ар гэр, ах дүү нарт нь ийм томоохон баярт үйл явдал болж байгаад мөрдөн байцаа газрын хамт олон болон за ТВ эсгэв юу мөрөөдөл бийлүүлдэг энэ багийн хамт олон та бүхэнд баярлаа. За ингээд хөөр гаргалтууд яа бат хэлэхтэй. Хаглаа гадарч Батөлгийг үржирж өргөө цагаа ордныхаа төлхөөрөө гардаа авна уу хэмээн урж байна. За ингээд амьдрч хамгийн сайн сайн үр хөвгдүүд чинь тэгээд эцгэхтэй халамжтай эх орондоо хүндэлтэй ийм сайхан хөвгдүүд болоорой гэдэг үсээрээ ёо танай гэр. Хүрлцээрсэн та хөвгөндөө энэ өдрийн өндөргий. Охин хичмгийн хөтөл гэдэг юм хурдан бай цаалан сагта цаг дахи ахлахлагч цултаа. Аа таван сарт гэрэм чадчих ор хоронгүй дөрөв хүтэй хамт хэцүү байсан. Хүүхдүүд нь бүтэн гэр гар хөл нь бүтэн хүчин зовлонгүй эрүүл саруулах тусад нь олон та гэсэн итгэл үншилтэй ажиллаж байсан. Ийм байшин энэ сайхан хашаг энэ сарын дотор босгоно гэж би бодоагүй. Ийм том байшин барьна ч гэж би байшин байх юм байна чи ийм том байшин барьна гэж зүдлээгүй. Мөн байгуулгынхаа хамт олон дарга удирдлага бүгдэнд нь та нартай маш их баярлалаа. Монгол улсын төлөө зүтгэе. Баярлалаа та бүхэн. Тэ үнэхээр их гинт юм байлаа. Тэгээд за 6 сар гаргаад манай нөхөр мод тарьж хилж байгаа гэсэн тэгээд тэрнээс хойш тэрийгэ тойруулаад бүтээн байгуулалт хийгээд цэцэрлэг түрээлэн барьж байгаа гэд маш их зав завгүй очижсэн. Тэгээд өөртөө үнэхээр их юм болно гэж бодсонгүй яг үнэхээр гинт юм байлаа. Маш их баярлаа. Ийм богинохон хугацаанд ийм том байшин бариад бидний гэр бүлийн ийм том дэмжлэг үзүүлж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Та бүхнийхээ энэ их хайр хүндэтгэлийг алдахгүй энэ сайхан байшингаа улам сайхан тохижуулаад улам нүүр хүүхдүүдэд сайн хүмүүжүүлээд та бүхнийхээ ажлыг хариулах болно гэж хэлээ. Маш их баярлалаа. Тусалсан бүх ам... Тусалсан бүх ам... Ах их нүртэй маш их баярлаа. Чиний үүрлийн байшин мөн үү? За одоо Батөлгөө өөр хамт олонтойгоо 30 хоног байрсан байшиндаа дэлхүүрээ дэлхүүрдээ орцгоё бүгдээ хамтдаа орцгоё. За хурчи гарш би оргоод билээ. Хурчи гарш би оргоод амгаа. Хүний ухаан тайон билээ. Аа ямар гоё юм бэ за. За одоо байшингаа танилцуулъя. Гэр эзэгтэй. За Батөлөг та хоёр өөрөө энд байна хамгийн ихний өрөө. За хараад үз үз. За ийм гоё цэлгэр цонхтой. Тийм байна. Үнхээр. За цаадлын дараагийн өрөө. За өрөөндөө хараараа мэд. Чиний өрөө тэнд байгаа шүү дээ. Чиний өрөө шүү дээ. Яг үү? Аа юм байна. Энэ чиний өрөө шүү дээ. За октодын өрөө гэж шүү дээ. Чиний өрөө шүү дээ. Ямар вэ? Гай. Гай нөө. Чи тустай өрөөтэй хань шүү дээ. Цацна. Гай оо. Гай. Яагаад бэнги ярьдаг мөрөөд л байна да хараа. Дүүнрээсээ тустай заавал өрөөд орно гэд. Батчихсан. Мөрөөд биш нөө. Биш. Хана намаг автын тэ. Эмгтээчүүд алганы мөрөөдөл хоцсны өрөө 50 гээд ингээд хоцсны өрөө алхах. Багны өрөө шиг том агаас ээ. Тийм байна. За, за энэ шиг том өрөө галзуух. Маш их таалагдаж байна. 1 метрийн өндөр таацтай байшин байна. Үнэхээр мөрөөдөл юм байшин байна. За, тэр хоёр хаалганд юу байна аа? Хүмүүс хамгаалаад ээ. Тэнд юу? Тэнд ямар өрөө байна? Тавч үзье тэгөө. За, энэ юуны өрөө гэж бодчих. Энэ юуны өрөө гэж бодчих. Аа? 0.00 дааша бохон шууд
Алтай Эколосийнхэн цэвэрлэх байгууллагч тавьсан байгаа. Тэгэхээр шууд наалтаа гэсэн үг. За, энэ юу нүрэ юм бэ? А? Энэ юу харагдаж байна? Энэ нэг гараж юм уу? Яг зөв, гараж. За, ороод хараа. Байнгын бидний хүсэж мөрөөдөжсэн хүүхдүүдийн минь хүртэнжжсэн миний тэгэл эмгтэй хүн болгоо нийл мөрөөддгөр тэгэл нөгөө хувц тустай юм бүр ийм гоё хувцсны өрөө мөрөөдөж байна гэж хэвээр. Үнэхээр бидний хүн болгоо нийл мөрөөддөг байшин байна. Хөстэй баярлалаа. Маш их баярлалаа. Энэ сарын хугацаанд дутлаа ирж явсан мөрөөдлөө өнөөдөр билгээ задлж хүлээлгэж өглөө. Тэгж. Ерөнхийвэн тэтгэгч нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч өсөх динж хот хүн. Мөрөөдөл нэвтрүүлгийн уран бүтээлчд мөрдөн байцаах албаныхан хамтраад 11-ийг харьцах 13 хэмжээтэй 143 м квадрат бүхий байшин 31-ийн хугацаанд барьж дуусглаа. За, байшин маань үнэхээр гоё цэлгэр 3 м-ийн өндөр одоо таацтай 3 өрөөтэй. За, эхний өрөөгөр бүгдээ хамтдаа орцгоё. За, энэ бол ээж аавын өрөө. Ийм сайхан цэлгэр том цонхтой. За, суурин бетон блокийг бол мэрэгэн ангал конкретийнхаа суурин бетон блокийг өгсөн байгаа. За, яг энэ хан бол нилэн зузаа. Энэ Иг өргөө компанийнхан бол полистирол бетон хавтан блокооро. За, өрөө хорон цагаарлыг бол хавтан полистирол хавтангаараа хандуулсан байгаа. За, цонхны компани бол Метропласт болон Декратор гэд хоёр компани одоо цонх хандуулсан байгаа. Арцад үүдийнхээ ийм гоё цагаан хаалга бүх өрөөнд ийм хаалга хийж өгсөн байгаа. За, арцад үүдийнхээ хамт олон талархлаа. За, дараагийн өрөөнд орцгоё. За, хүүхдийн өрөө, хоёр хүүхдийн өрөөтэй байгаа. Корей обоныхан бол одоо бүх өрөөгийн гоё солонгос обоогоор чимж өгсөн байгаа. За, титан барилгын материалынхан маань бүх баркадын шалыг өгсөн байгаа гэд ингээд байгуул болгон өөрснөө хувь нэмрээ оруулсан байгаа. За, дараагийн өрөө рүү орцгоё. За, байшин маань нэлээд том цэлгэр байгаа. За, энд нэг өрөө бол үнэхээр гайхалтай. Эмэгтэйчүүд болгоны өксдөг өрөө. Энд бол хувцсны өрөө нэлээд том гарч өгсөн байгаа. Том өрөө, зочны өрөө галзуу хоёр ингээд хамтдаа байж байгаа. За, цонх бол үнэхээр гоё цэлгэр байгааг та бүхэн харж байна. За, энд бол мэдээж яг хаус, байрны стандартаар ингээд 0-ийн өрөө шийдсэн байгаа. Энд нь гүний ус гаргасан байгаа, гүнээс худагтай. За, дээр нь бохроо одоо сорлохгүйгээр хөрсөндөө 100% шингэдэг, 98% шингэдэг Эколос компанийнхан маань төхөөрөмжөөр суулгаж өгсөн байгаа. Бохрыг шийдэж өгсөн байгаа. За, ингээд ийшээ яваад гараж руу ороод ирж байна. За, гараж дээр болохоор эн таазын дээврийг болохоор MPI гэж одоо Монголд үйлдвэрлэж байгаа хөнгөн цагаан таазаар одоо хандив өгсөн байгаа. Гараж бол үнэхээр гоё. Цэвэр усны нөөцийн савыг бадрах үүдэгийн компанийнхан маань тавьж өгсөн байна. За, одоо энэ шиг гарцгаая. Байшингийн гадна талыг харахаар үзэгчд маань тэсээ одоо хүлээж байгаах. Байшингийн өнгийг бол Extra Color гэх компанийнхан бол гаргасан байгаа. За, үнэхээр гоё өнгө гаргасан байх гэж бодож байна. За, цэн байшингийн өнгө бол ийм гоё өнгөтэй болсон байна. За, Иг өргөө компани блок, за, гадна талд 999 3 марл группийнхэн маань дулаалгаа өгсөн байгаа. За, мөн гадна цаслыг голомт пейнт компанийнхэн маань гадар дотор цаслыг хийж өгсөн байгаа. За, манай байшингийн хамгийн гоё хашааг бол хашаа цэгийн минийхэн хийж өгсөн байгаа. Дээрээ шонхортой, хээтэй, ятан шиг хээтэй энэ гоё хашааг хийж өгсөн байгаа. 100 айл гэдэг Midmark компанийнхэн бол ийм гоё тансаг, гоёмсог цонхны хүрээг хандуулсан байгаа. За, мөн манай нэвтрүүлэгтээ байнгын хамтарч ажилладаг байгууллага бол Яахын аргагүй Монгол Базалтын хамт олон байгаа. Базалтынхан маань энэ байшингийн бүх дулаалгыг хийж өгсөн, дээврийн дулаалгыг хийж өгсөн байгаа. Нийслэлийн 51 дэх сургуулийн 98 дахь ангийн 10-ийн ангийн хамт олонхын бол халаалтын шийдэж өгсөн байгаа. За, мөн Тэгш Баялаг компанийн гивсэн тад С төмрийн хандилсан гээд олон байгууллагууд нийтдээ 50 гаруй байгууллага хүмүүс энэ байшин дээр одоо хандиа өргөсөн байгаа. Сая нөгөө ар гэрийнх нь төлөөж авч байгаа байдал одоо нөгөө хүүхдүүд нь баярлж байгааг тэр тий өрөө өрөөгөө хараад энэ миний өрөө энэ миний өрөө гэж энэ зүйл энэ сэтгэлийн ташаалыг мэдрэх гэж л бид идэх 30 хоног өдөр шинэ хөвцөдгс нийлээ хүрдүү юм та мөрөөдөл хилдэг нэвтрүүлгийн хамт олонд маш их баярлалаа. Үргэлж ард талд бат бөх одоо ардлын бүх ажлыг зөвхүүлж ирсэн одоо өмнөх миний дуршлаг байна. Одоо энэ удаагийнхээр ч гэсэн энэ удаагийнх бол бүр илүү нэвтрүүлгийнхний мань нэр нүүр одоо нүмер нөлөг амар их байлаа. Тэгээ та бүгдээ л ямар ч хамгийн их баярлалаа. Тэгээ мөн дэмжлэг туслалцаа үзүүлсэн байгууллагуудад та баярлалаа.
181 сая өртөг бүхий байшин бол ямар ч хэсэн барьж ард нь гарч чадлаа. Яг чиний хэлсэнчлээ яг энэ акшнд бас яг нөгөө бид нар өөрсдөө барах сэтгэл төрж байна. Шантрах үе байсан, би энийгээ зоригжуулсан, зогсолт хийсэн. За тэгээд мэдээж 31-ийн хугацаанд юм болсон. Нийт өнөөдөр ард нь гарч чадлаа. Энэ гэр бүлийнхаа бүр сар гарахны өмнө мэдээж харуулслаар дүүрэн уйлж исэн бол өнөөдөр баярлж байгаа аз жаргалтай амьдралд нь одоо үнэхээр мартагдчихгүй акшинг бол бүр бүтээж чадсан л гэж бодож байна. Хүүхдүүдийнх нь тэр баяр хөөр аз жаргал энэ л одоо сэтгэлийн тийм таашаал юм да. Хар хуй замаар өргө шалхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй хүний хорвоо дэндүүжин дэлгээ хар хуй замаар өргө шалхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй цайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай өөрөөр дүүргээд хата бүхний бүтээн гэж итгээрэй хүмүүс минь мөрөөд хүслэгийг нэх төсөөл хүрэх алсын харгүй мөрөөдөл бүхэн бэлдээ хүний хорвоо дэндүүжин дэлгээр харгүй замаар За үзэгчдээ мөрөөдлийн нэвтрүүлгийн 154-р байшин сүндэрлэн бассан байна. 11-ийг харьцах 13 хэмжээтэй 143 м квадрат байшин мөрдөн байц хаалны хамт олонтой хамтран мөн ивент тэгч 50 гаруй байгууллагын хүчээр за 31-ийн хугацаанд сүндэрлүүлж чадлаа. Мэдээж энд хамтран ажилласан бүхий л байгууллагуудаа чин сэтгэлээсээ талархлаа. Та бүгд бол хүмүүлийн элч нар юм шүү гэж дахин талархаж байна. Ингээд мөрөөдлийн нэвтрүүлгийн ерөнхий ивент тэгчээр өсөгтийн чотхон ажиллаж байна. За бүхэн хүчтэй морин хурдан суман мэрэгэн хотлолноороо цайхан надараа мөрөөдлийн нэвтрүүлгийг дараагийн дугаараараа эргээд болцгоо.